Тэгэхээр та бүхэнд төлөхийн төвөөс бол мэдээлэл бэлтэн хүргэхэд бэлэн болоод байна. Ер нь бол 3 сарын 23-нд 24461-р ингээд захилгын камерт гал гарч цаа бидний мэдхээр одоо дижитал хамтлагийн Дуучин Батбаяр буюу Баавар бол бас юм шатсан харамсалтай гал дүр төрх шатсан харамсалтай тохиолдол болсон байгаа. Тэрнээс хойш энэ хэргийн иргэн тойронд бол маш олон үйл явдал өрнсник та бүхэн мэднэ. Ер нь бас энэ хэрэгтэй холбоотойгоор 24461-р ангийн бас нэр бүхий албан хаагчдыг ажлаас нь халсан юм үйл явдал болсон. Ер нь бол бас энэ хэрэг зүйлүүд нэлээд улс төржүүлж салбарын сайдыг огцруулах хэмжээнд хүртэл яригдж байгаа нь бол бас энэ бүхэнд бол Батбаяр маань өөрийн биеэр тайлбар өгөхийг хүссэн юм. За тэгэхээр хэрэг учралаас хойш анх удаа ийхүү тэрээр бас камерын өмнө ярилцлага өгч байна. Мэдээж бид тухайн одоо шалгагдж байгаа хэргийн талаар бол ярихгүй, харин хэрэг явдал юу болоод өнгөрөө гэсэн процессын талаар та бүхэнд өргөн мэдээж энэ хүнд бол бас өөрийн биеэр ярих одоо зүйл байгаа учраас ингээ та бүхэнд микрофоник бас Батбаярт шилжүүлж байна. Тэгэхээр хэрэг учралаас шанхуудаа бас телевизийн камерын өмнө та ингээд ярьцлага өгч байна. Ерөнхийдөө бас энэ хэрэгээс хойш маш олон үйл явдал өрнсник та бол бас мэдж байгаа. Ер нь яг юу болоод өнгөрчих вэ гэдэг асуултаар бас ямар ч байсан телевиз үзэж байгаа бүх үзэгчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. Миний би 2013 оны 3 сарын 23-ны өдөр 24461-р ангийн хүмүүсийн гаргасан түмэлтээр сахлахт орсон. Тэгээ сахлахт ороод тэнд байж байхад тэнд гал гарсан. Гинт хаанаас ч мэдэхгүй дээрээс гал гарсан. Тэгэл би ийм байдалтай байж байна. Тэгэд юунаас болж яах гэж гал гарсан нь сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан дээрээс гал гарсан. Намайг ороход гэрэл маалсч байсан. Би бол одоо тэр өрөө ороод хаана нэ тэр өрөөний юу байсан, хаана нь камер байсан, хаана нь галын тохиолын гэрэл байсан би бүхнийг мэдж байгаа. Тэгэхэд одоо нэг бол бүр айхтар уус дөржүүлэл өөрийгөө шатаасан эсвэл одоо энэ уус дөржүүл ингэж миний зовлонгоор бити жаргал хийгээч гэж энэ хүмүүст хэлмээр байна. Хэл мэдээллийн зарим нэгэн хэрэгслээр буруу ташаа мэдээл гаргаж тэ хууль зүйн салбарын сайд Тэмүүжин хүртэл огцрох ёстой. Тэр Тэмүүжин сайд миний шатсан зүрх нь ямар хамаатай юм бэ? Энэ бол зүгээр л нэг золгүй осол тэ. Ингээд ийм гал гараад ийм шатцсан би яагаад гал гарсан юм мэдэхгүй. Энийг үнэн зөвөр нь тогтоох ёстой нь хуулийн байгууллагын үүрэг тэ. Тэнд өнөөдөр яагаад гал гараа тэ? Би 20 минут би тэнд шатаж байгаа юм чи. Миний толгой, нуруу, энэ хоёр гар тэгээ битүү шатаад нуруу бол бүрөөсөө айхтарулсан. Тэг ингээд хүний асрамжинд орсон. Тэг одоо манай хоёр ах, ихч, тэг дүү, ээж идэр ингээд бүгэж ингээд намайг одоо асарж байгаа. Тэг одоо манай өмгөөлөгч бас тэ энэ тал дээр одоо ингээд маш хөвлийн багуурал дээр хийгээд яагаад юу яав энэ ч гэхдээ хүн болгоныг уус төржүүлэл ямарваа нэгэн юм ингээд манай монголчууд их дэврэгдэг болж бити ингээч энэ зовлонгийн үрж байгаа хүн би өхгүй тийм харалт тавих юм ингээд те орой болгон би ч тариа зариул тайвширч унтаж ингээд би хаа маш их өвдчихээн те жихмэхэд ч бүр зүлэгцсэн хүзүү ам хаалсан те харин түлхэхийн үе имлэг бол үнэхээр сайн эмчилгээ бол маш сайн. Тэрний үр дүнд одоо анх ирснийг явуулах юм бол гайгүй болоод. Тэгээд зөвхөн хууль хяналтын байгууллагын зүгээс тэр дундаа 24461-р ангийн зүгээс таны 20 минутын турш бол бас галд шатсан гэдэг энэ мэдээлэл нь маш одоо инээдэмтэй ч юм уу те ийм байдлаар буруу ташаа мэдээлж гэнэ гэдэг тайлбар хэвлэлийнхээр дамжуулж өгсөн л дээ хүн 20 минут шатхад бол одоо бүхлээрээ шатаж дууснаа. Тэгэхээр бид нэр бол ерөөсөө 1 минут ч хүрэхгүй хугацаанд аварсан гэдэг ийм мэдээлэл өгдөө та энэ тал дээр ямар тайлбар хийх вэ? 1 минут хүн шатхад хэзээ ч ийм болохгүй. Тэр хүн тэнд байс ганц амьд гэрч чинь би өөрөө. Тэгээд тэр Игл телевизээр гарч ирэл те Монгол гэрте гадаа шатхад 3-5 минут. Миний шатхад тэр Монгол гэр ямар хамаатай юм бэ? Би чинь чойчтой өрөөнд тий ингээд өрөөнд гал гараа шатаад байгаа шьт. Би ингээд дөнгөтөө миний хоёр хөл ингээд дөнгөтөө ард хоёр гар ингээд дөнгөтөө гавалцсан хоёр хөл гавалцсан. Тэг би ч доош сөхөрт суугаад тэр хянахын жижиг нөхөр амьсгаа аваад жижүүрээ амь амраачээ гэд орлоод би ингээд байгаад байгаа юм чи.
А тэр болгоныг гэрчлэх одоо тэр доод нэг дахгүй эмгтээчүүдийн одоо хорих хөөхнүүд үрд сонсч байс. Миний цаанаасан камер бас хоригдчихсэн хоёр залуу ба тэр мэдчил байгаа. Би бүр тэгэл ориллол байгаад тас. Тэгэхэд нэг минутын дотор хүн шатгад хийж ийм болохгүй гэдгийг энэ мана төлөх юм чимчиш хэлж байгаа юм чи. Тэгэхээр ингэж бас тэ ташаа хутлаа мэдээлэл өөртөө хайрс. Би бол хин нэгэн хүнийг буруутгаж энд одоо намайг тэр хүн буруут тэр хүн шатаасан шүү. Энэ хүн ингэсэн шүү. Би нэг ч анх удаач би тийм яриагүй, тийм тайлбарыг ч хийгээгүй. Энэ бол зүгээр нэг хосол аваар яагаад юм мэдхгүй юм гал гарсан. Тэ цахилгааны маасаас. Тэр бүхдээ ер нь гал бас дүрлзээ асч байгаа. Амин хурдан юм байлээ. Би ерөөсөө амьдралтаа анх удаа тийм харж байгаа учраас бүрөөстэй амар болж байгаа юм чи. За ингээл үхтив юм байж дээ гэж бодож ирсэн. Үнэхээр амар. А тэгээд цааштай хэлэхэд энэ бусад хэвд мэдээллийг хэрэгсэл. Би ягаад гэвэл энэ бизнес телевизийг би ясны шудраг гарчлын дуу хоолой те шудраг үннийг хилдэг гэдэг утгаараа танаа телевизэд би хамтсан. А тэгээд бусад телевизийг би бас тийм биш гэж байгаа юм биш л те. Ер нь бол бас альва юмд нэг утга учиртай бид нар бас Монгол хүмүүс те хин нэгэндээ хайртай мэдээж би ээжийн хайртай хүүхэд те ах ихчийн хайртай дүү байж таар би хоёр хүүхэдтэй хоёр хүүхдийнхаа нэг сайн аав нь цааш амьдрмаар байна шүү дээ. Тэгэхэд одоо ингэж өөрийнхөө шатаасан мэтэр тэгээд ус төржүүлээд сайд огцрох ёстой хэмжээний юм яриад ингэж болохгүй манайхаа хүний зовлонгоор битий ингэж чаргалхи. Энэ бол ямарваа нэгэн ус төржих хэмжээний юм биш. Тухайд тэр 2461 дугаар ангийн ээлжинд гарч ирсэн тэр улсуудын буруу тий 7 он амаг зодоо дөнгөлөөд хийж байгаа юм чи нэгжээд тэнд чинь тамиг тат хориот нь штэ. Тэг миний хоштогны нөхөйг хүртэл үдчихсэн штэ. Нэгжиж оруулсан штэ. Тэгцэн байхад жожиглогтой орсон морсон гэж тийм мууха байж болохгүй ер нь бол. А энэ үнд бол тэр Тэмүүжин сайд ямар ч хамаагүй бие зүгээр хойын зүгээсээ Тэмүүжин сайдыг бие дэмждэг байхгүй. Сөүлөө үед хуулийн байгууллагад хийж байгаа энэ шинчлэл өөрчлөлт итэр нь үнэхээр ард түмэн таалагдж штэ. Бас зөв байна тий. Ийм хүнийг заавал юу солиортоод миний энэ шатснаас огцруулна гэж ийм балаа юм байж болохгүй гэж уус дөржүүл болохгүй. Би бол зүгээр Монгол улсын нэг иргэн тий нэг дуучин хүн. Хөрөөний гадаанаас тамхины хасаг ор олцсон гэдэг ийм дүрс бичлэг интернет сайтуудаар явагдаад байна л да. Энийг та юу тал мэдхгүй тэр одоо надад тийм жижиглэх байгаагүй. Тэр одоо хаанаасаа тийм жижиглэх гаргаа тавьсан бөө мэд. Тэгээ намайг гараад би ус өгөөч гээд оройлол эмнэлэг рүү явж хагаад тэнд байсан эмчнэр нь хүртэл тоглоод инеж ирсэн шүү дээ. Апрагаас ирсэн хүн шиг болчих гэж хүн шатцсан тий. Хүний ус толгой шатцсан байхад хүний зовлонгоор тэгж тоглож байгаа шүү дээ хүмүүс. Тийм байж болохгүй шүү дээ. Тийм хүмүүсийн үгэнд итгэж юун жожиглох хаанаас тийм жожиглох гаргаж ирээд. Өнөөдөр би 34 настай өөрийнхөө шатаах надад ямарваа нэгэн үнэлцэл буюу ямарваа нэгэн тийм шалтгаан байхгүй. Миний тэр хоригдчихсон юу би 2 хоногийн дараа шүүх уралдаа тэндээсээ Батанзаалтанд гарах байх гэж бодож ийсэн тий. Шүүх бол яг үнийг үнэлгээр нь шалгана малган тий. А шүүхээр намайг буруутаа буруу тогтоогоог байхад 9 шидээр чинь нэг мэдээлгээ чинь намайг одоо бүр яллаа ичлээ шүү дээ. Хэдэн жилийн ял аав нэг хэдэн жилийн юу гэнэ. Ингэж болохгүй монголчууд бид нар эвтэй байхтай хүчтэй гэдэгтэй адилхан бид нар одоо ямарваа нэг юм улс сууртай хандмаар байна. Тэгээд өнөөдөр зовж байгаа хүн нь би тий. Тэгээд ингэ намайг эмчилж байгаа бас эмч нартай баярлж байна. Түлхэл хийдэг бол үнэхээр сайн эмчилгээ. Та үлдлийгээ торхын бас энэ юунд орчуу, сахилгын камерт орчуу гэдэг асуултаас хариултгүй л байлаа л да. Тэрийг бол би өгөнд тэр хорхын одоо ахлах төлөөлөгч Тамир гэдэгт тайлбараар өгсөн байсан. Тэ би ямар ч тийм хоригдох хэмжээний юм хийгээгүй те. Тэгж яхад намайг тэгэл хийцсэн. Яагаад юм мэдхгүй тэр их мэдлэлтэй хүн шттэ. Би их мэдлгүй хүний эрхэнд байгаа. Тэгэхэд төрийн альбаа агч хил амар доромжсон гэж. Өнөөдөр би тэгэд тэнд зүгээр ажиллаа хийж байгаа хүний би юуг дормжлох юм? Би чинь тэнд хорогдож байгаа шижигтэн ялагдагч аахгүй юу? Тэ? Намайг тийм хүн бийжэж би юуг ч тэнд ажиллаа хийж байгаа хүний дормжлох юм? Тэг юм бол тэнд чинь алуулдаг байхгүй юу? Дашуураар зодуулна тэ? Юуг би тэгэд зодуулах юм өөрөө их юм? Тэгээг байхад чи намайг тэгэж хилээгүү байхад авичаад сахлах хийчихэж байгаа юм чи. Тэгэд шоронгийнхоо шоронд хийгээд тэгэд зэрэг шатцсан. Та өмнө байснаас их турсан харагдаж байна л да. Хоол ундандаа ер нь таруу байгаа ёо ер нь юу ч ингэтийн байна л да. Нөгөө нэг
одоо шингэний их алдтыг мэн гэж болтно бүх юм нь. Ингээл алдтыг мэн шингэн юм их тутагдд юм байна. Тэгэхэд арыг хэр одоо нэмчлэхээ суулгач нарын одоо асаргаанд маш хурд идэгч जैन. Тэгэхэд нийт хүмүүстэй хандж хэлэхэд утахгүй идэгэн би утахгүй буцаад уран бүтээлээ хийн намайг дэмждэг бүх хүмүүстэй баярлалаа гэж хэлмээр байна. Би өөрийгөө шатаагаагүй шүү. Хитэж тийм хийхгүй. Тийм хүнч биш. Намайг мэд хүмүүс нь мэдэх бах те. Баавар гэж ямар хүн бэ? Батхоёр гэж ямар хүн бэ гэдгийг би зовс нэгэндээ тусалдаг, жаргас нэгтэг амт, жаргаа явдаг тийм л хүнтэй найз байхыг хүсдэг. Надад 1000 төгрөг биш, 1000 найз байхыг хүсдэг би тийм л хүн. Таны мэдрэлх нөхдүүд тандвийн тоглолт зохион байгуулна, танд туслана гэдэг ийм хүн мэдээлэл өгч байсан. Тэгээд ерөнхийдөө тэр тоглолт мөглтөн ч юм уу ханд тусламж өрн танд ирж байна уу мэдээж хагалгаа одоо бас хийгдэж байна. Тэгээд 4-5 удаа яглагад орно гэсэн. Манай урлагийнхан маш ихээр дэмжиж тусалж ирж сэтгэлийн дэм өгж байгаа бүгд өрнөд нь баярлж байгаа те. За одоо яг одоохондоо тийм хандвийн тоглолт мөглт хийх хэмжээний тийм тус одоохондоо бол алга байна. А шаардлага гарвал тийм хийх байх. Тэгэхэд манай урлагийнхан бол бүгд надад туслах байх гэж бодож байна. Тэгэд намайг дэмждэг урлагийнхан зал бүгд өрнөд нь баярлалаа. Бүгд ирээд сэтгэлийн дэм өгөөл хүн бас сэтгэлээр амьдэрдэг те. Тиймэр амьдрт юм чи. Тэгээ нийт ард түмэндээ бас маш их баярлалаа. Би одоо тэгэж өөрийнхөө шатах хэмжээний ухамсартай дараа сул дараа тийм арчааг үнийг ир бол би биш шүү. Би бол их хүн. Хэзээ ч өөрийнхөө шатах хэмжээний хүн биш гэдгийг дахин хэлмээр байна. Түүнийг хорхийн камер тамиг татаж байгаа бичлэг интернет сайтууд дээр тавигдсан. Гэвч тэр бичлэг нь гал гардаг сахилгын өрөөнд байх үеийн бичлэг биш, харин өмнө нь энгийн саатуулах өрөөнд байх үед нь тамиг татаж байгаа бичлэгийг сахилгын өрөөнд тамигны асаагуртаа орсон гэж харагдуулахын тулд өнгөрсөн цагийн бичлэгийг олон нийтэд дэлгэсэн болж таарч байна. Учир нь сахилгын өрөө энгийн саатуулах өрөөний ялгааг тэнд орж үзсэн сэжигтэн яллагдагчд, мөн тэндхийн ажилтан албан хаагчд өмгөөлөгчс нь хараад ялгаж салгаж мэдхээс биш, энгийн бид мэдэхгүй. Тухайлбал энгийн хорх өрөө гудас 0-той байдаг бол сахилгын өрөө нь ортой хэрнээ 0-гүй байдгаар ялгаатай юм байна. Тэгвэл тамиг татаж байгаа бичлэг нь 0-той байгааг бид бүхэн харж байна. Дээрээс нь өнөөх сахилгын өрөөнд гавтаа орсон хүн энэ бичлэгэн дээр гав байхгүй хоёр гар нь чөлөөтэй харагдаж байна. Эндээс дүгнэхэд түүний сахилгын өрөөнд байсан үеийн бичлэг нь хиндэж дэлгэгдээгүй хизээчм устж үгүй болсон байна. Сэжигтэн бааврыг өөрийнхөө буруугаас болж гал тавьсан гэдгийг нотлохын тулд энэ мэдчлэлийн зөрүүтэй баримт дэлгэж зарим хэвлэл мэдээллийн байгууллагаар гүтгэж байгааг ийм өөрийн биеэр тайлбар хийхийг хүснэг бид бүхэн дамжууллаа. Тэр маргааш буюу даваа гарагт эхний хагалгаанд орохоор зихэж байна.